За эхэлнэ үү? За эхлэе. Сайн бацхан үзэгчдээ манай энэ удаагийн дугаар мэдээж нарам бол худалдааны төвөөс хүрж ийн. Энэ удаагийн дугаарын онцлог маань Эрт Цэргийн Баяр болгож байгаатай холбогдлон зөвхөн эрчүүдэд зориулсан брэнд бүтээгдэхүүнийг та бүндээ танилцуулах болно. Хамгийн эхний брэндийг юу гэхээр бид нар Швейцарын Алдарт брэнд Victorinox-ийг сонгосон байгаа. Ингээд явж Victorinox-д авч танилцуулъя. За тэгэхээр бидний мэдээлэх уур худалдааны зөвлөх юм жамттай уулзлахад бэлэн болсон байна. Тэгэхээр бидэнд Victorinox-ийг яагаад ирэх хүн болгон тий халаасан даа авч явах хэрэгтэй гэдэг талаар мөн нэг одоо бүтээгдэхүүнийг анцалж мэдээлэх үү. Яа, сайн байна. Victorinox нь болохоор 1891 онд хамгийн анхны олон үйлдэлд армийн утгыг Карл Элснер гэдэг хүн хийсэн байгаа. Тэгээд ирэх хүн болгонд яагаад халаасан байх хэрэгтэй вэ гэхлээр хамгийн хэрэгцээтэй хийгдэх зүйлүүдийг яг ингээд багтааж өгч чадсан байгаа. Хамгийн одоо юу гэх юм утга хайч үргэх үйлчлэн маш олон үйлдэлүүдийг өөртөө багтааснараа даваа талтай. Victorinox бол угаасаа нөө бие жижиг бэлчээр том гэдэг энэ жижигхэн биеийн байхааргүй маш олон үйлдэлүүдийг нэг зэрэг нэг өөрхөн одоо ганц зүйлээр хийж чаддаг байгаа тийм. Аха. Ямар бүтээгдэхүүн багтахгүй. Өдөр тутамд бол аялал зугаалгад авч явахд тохиромжтой амин хөтөл танилцуулъя. Аха. Энэ болохоор Hans Mein гэдэг загвар байгаа. Одоо энд гэх юм бол ясны хөрөө байна, модны хөрөө, хайч, хутга. Тэгээд хасах актив жижиг том болон хутгнууд орсон байгаа. Тэгээд wine онгологч мэдээч энэ хутгнуудад орсон байдаг. Тэгээ өдөр тутамд хэрэглэгдэх зүйл гэх юм бол шүдний чигчлөө тэгээ бол хүмсэг зулгаагч орж ирсэн нэрэ. Харин тэ айгүй хэрэгтэй байдаг шүү дээ. Хаяада яг тийм юм олдохгүй байх тохиолдолд тий. Зөвхөн Victorinox-аа гаргаж ирэл үү байгаа шүү дээ нэрэ. За баярлаа. Баярлаа. За харин дараагийн онцлог брэнд бол та бүхэн харж байгаачлан Seiko брэндээр ирсэн байна. Тэгэхээр бүсгүүчүүд бид бол одоо өөрсдийгөө маш олон зүйлээр илэрхийлж, маш олон зүйлээр гангалж, гоёж болдог шүү дээ. Тэгвэл эрчүүд маань болох терэ маш гоё бугуун цагтаа байхад таны нэр хүндийн баталгаа олоо хувирчдаг. Тэгэхээр Seiko брэндийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахаар худалдааны зөвлөгтэй уулзъя. Сайн байна уу? Өдрийн минь. Сайн байна уу? Өдрийн минь. Seiko брэнд худалдааны төлөвч шинэ өөрөө. За ингээд та бүхэндээ би өнөөдөр одоо Японы Алдарт тэгээд Алдарт гэдэг нь 140 гаруй жилийн түүхтэй хаан болон бугуун цагны яг юу дагнсан энэ брендийн талаар танилцуулах гэж байна. За мэдээж манай хэрэглэгчд бол мэдээж хэрэглээд бол зансцсан тий дуртай одоо байнгын хэрэглэгч зөндөө болсон тийм байна. За тэгээд эндээсээ тодтоход би Seiko 5 буюу энэ автомат цагийг энэ удаагийнхаа дугаарт онцлё гэж бодож байна. За энэ бол мэдээж 2019 онд энэ загмаар өөрө шинжлэгдсэн. Хуучин бол арай өөр байсан. Загварын хувьд шинжилт хийгдсэн юм. Шинэ завур байна. Аа тэгэхээр одоо дөнгөжлөхөд түгээмэл болж эхэлж байгаа юм. Шинэ завур гэсэн үг л тийм. За тэгээд Seiko брэнд Seiko 5 маань болохоор одоо та бүхэн харцлагачлан энэ арсын осортой, ирзэнүү осортой, ган осортой. Аа өнгөний одоо rose gold байна, хар мат байна, ган. За тэгээд бүр ингээд тодорхойлоод ярих юм. За яг Seiko 5 гэсэн бэ? Автомат цай тийм. За энэ маань утга учир гэдэг юм. Seiko 5 маань өөрөө 5 талаараа давуу юм байна л да. Одоо энэ цагийн хувьд. За өнгөний цагийг харьцуулах юм бол гариг өдрөн цуг гарддаг нүүрэн дээрээ цаг минут болоо 12 цифр нь болоо бүхэн боосууртай энэ цагны үед тэгээд энэ дээдлийн иргэдэг бейзлийн хүрээтэй давхар нэгээр мэдээж хүн цаг минут өөрт хэрэгтэй юмд ашиглахад хэрэглэгддэг за тэгээд нэг давталгын гэдэнгүүт энэ ган осортой цагн дээр бол давхар дөвжтэй нэг дараа дээрээс нь илүү баталгаатай гэсэн ганнаас мултран гэсэн байхгүй тэгээд арын хөдөлгөөр нь болон хон одоо юм ил механизм нэг л харагддаг юм шилэн тахтай давуу талтай. За тэгээд автомат цагны хувь ярих юм бол одоо автомат цаг маань өөрөө ажиллах горим нь болохоор одоо гарын хөдөлгөөнөөр буюу хүн зүүж байгаа тохиолдолд бол цаг маань өөрөө явчихна гэсэн үг. Хүмүүс бол буруу нь ташаа ойлголт өгдөг. Судасны логшилтаар гэж энэ үг юм байхгүй. Та зүүж байгаа тохиолдолд таны бугуун цаг өөрөө явчихна. Тэгээд нэг давуу тал нь гэх юм бол хүмүүс ус ярьдаг да. Ажил хэрэгч спорт аль аль нь дээр нь өмсчих үү. Ийм гой цаг хэрэгтэй. Төнгөл Seiko маань одоо юу яасан юм бэ? Гадна тал нь одоо энэ арс. Арс энэ үл арс тий. Зүйл нөхөд арс. Дотор тал нь ирзэн. Спорт аль аль нь дээр зүүжлэх. Одоо ажлын албаны хүчин дээр гарахад ингээ харах гомсох тий. Арс нь харагдаад чөлөө зогдсон өнцгөр ирзэн осорт гарт үлэрхгүй хөнгөн өдөөхөн гараас атгаж яагаад байхгүй энэ цаг байна. Цагны нүүрний үед болохоор бэхжүүлсэн болов уу? Одоо энгийн хэрэглэн дээр зурж царахгүй үсэхгүй. Энэ үүртэй. Манай яг албаны хүчний төлөөр учраас олон улстай баталгаа 1 жил үргэлжилдэг. Энэ бол мэдээж үйлдвэрийн баталгаа буюу хөдөлгүүрийн гэмтэл. Тэгэхээр манай мэрэгжлийн цаг зурчсан байгаа. Энээр ирээд авахд бол ямар нэгэн асуудалгүй. Олон улсын баталгаа дэлхийн хаач энэ баталгаа бичиж үйлдвэр байна гэсэн. Амгийн уулын чанартай үйлдвэр юм тийм. За баярлалаа ярилцсан байлаа. За баярлалаа. Өдөр сайхан хүлээ. За.
За нормал худалдааны төв маань 3 давхурт байрлах Renomo брэнд дээр бид бүхэн хөрсөн ирсэн байна. Тэгээд энэхүү брэндийн талаар ишчүүдийг яагаад хэрэглэх ёстой талаар бид мэдээлэхээр шоп менежер инх сайтаа уулзахад бэлэн болсон байна. Сайн байна уу өдрийн минь? Renomo брэндийн талаар бид мэдээлэх үү. За манай компани Францын алдарт Renomo эрттэй дотор хувцсны брэндийг эрттэй дотор хувц болон Aims Podolk Mac гэрийн өмд зэрэгийг аль биесний эрттэйгээр оруулж ирдэг байгаа. За тэгэхээр Renomo брэндийн хувьд бүтээгдэхүүнүүдийн хувьд хард дотроо бүгд хоёр ширхлийн салгаад байгаа. За материалын хувьд болохоор хүний биед ямар нэгэн сөрөг нөл үзүүлэхгүй байгалийн гаралтай одоо хусны мяндас болон модны зөөлөлтөөс гараж авсан даавуугаар хийгддэг учраас өмсгөд маш тааламжтай зөөлөн бид ихтэйхэн байдаг онцлогтой байгаа. Ирчүүд яагаад Renomo брэндийг илүүд үзэх ёстой вэ? Яагаад сонгох ёстой вэ? Манай бүтээгдэхүүний хувьд болохоор материалын хувьд хэлсэндээ ер нь даалан гаралтай. За тэгэхээр бид бол маш зөөлөн өмсгөд маш тааламжтай мэдрэмжийг төрүүлдэг мөн чанартай гэдгээр илүү даваа талтай. Баярлалаа. За харин дараагийн хэсэгт бид бүхэн эрчүүдийн маань хэрэглээ болсон үнэртнгийн талаар ярихад бэлэн болсон байна. Нормал худалдааны төвийн төлөв тасгийн худалдааны зөвлөлтөд бид бүхэн ярилцах бэлэн болж байна. Тэгээд Paco Rabanne гэсэн энэ бүтээгдэхүүн бид нар онцлж байгаа тийм. За сайн байна уу? Манай дэлгүүр болохоор 12 брендийн олон төрлийн үнэртэй осноод худалдаалагдгаас би Paco Rabanne брендийн энэ 1 million гэж зөвлөлийг онцлж байгаа. За энэ маань болохоор энэ брэнд нь болохоор дэлхийн үнэртний зах зээлд 3 дугаар байрт ч ихсдэг. Дэлхийн өндөр байрнд ч ихсдэг. Урлуулт өндөртэй тийм үнэртээс байгаа. Дээрэс нь энэ брэнд нь болохоор хувц цагур бас зохион бүтээдэг брэнд учраас гаднах сав баглаа бодлоо бас маш чамин маягаар хийдэг. За энэ цогцлууд нь болохоор дандаа юм металл металл өнгнүүдийг төлөөлүүлж савлсан тийм савлгаатай байгаа. За энэ үнэртээс нь болохоор дээрэс нь дэлхийн шилдэг 3 зохион үнэртэн зохион бүтээгчд бүтээснээс гадна за ирч хүү чирэх мэдээл цаг залбоо тансаг байдлыг илэрхийлдэгээрээ давуу талтай. Бас бүсгүүчүүд маань ирчүүдтэй залуустай бэлгэлүүл бас тансаг гоё бэлэг болох байх гэж үтжээ. Хэлгээ ах мэдээж бүсгүүчүүд маань бас бидний одоо Мартин аймнаар тий зөндөө их баярласан ирчүүдтэй эргүүлээд бас бэлэг болгохоор энэ хугай үнэртнийг бас сонгох боломжтой юм шүү. Тэгээд бидний мэдээлэл өгсөн баярлалаа, ярилцлага өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Харин Adidas брэнд маань эрт зэргийн баярт зориулаад 3 сарын 17-наас 21-ний хооронд нормал худалдаа төвийн 2 дугаар давхар 80 хүртэлх хувийн хямдралтай худалдаа авалтыг зохион байгуулах гэж байгаа юм байна. Бидний хамт исэн та бүхэндээ маш их баярлалаа. Энэхүү бичлэгийг та бүхэн лайк, шеэр хийснээр нийт 3 адтан бид нар тодруулах болсон тэр адтангийн нэг болох боломжтой шүү. Тэгээд нийт ирчүүддээ эрт зэргийн баярын мэндийг дахин дахин хүргэж байна. Тэгээд хөтлөгчийн утсыг 3 зураас Adidas брэнд.